Чамаагаас нэг гоё асуулт асуух гэж байна. Тэгээ бид гурав одоо Niagara Falls руугаа явж байна. Тэгээ энэ завшааныг ашиглаад амингуйг үндсэн дээр Гармаагаасаа нэг асуулт асууя. За. Хэрвээ хоёулаа учраагүй байсан бол тэр жилийн 17 оны тэр тэмцээн дээр учраагүй байсан бол бид ямар амьдралтай явж явах байсан бол гэж одоо төсөөл явъя л зүгээр өөр өөрсдөө. Тэгээ чиний хувьд одоо ямар яг амьдралтай, ямар одоо эмэгтэйтэй гэдэг юм уу? Одоо өдийд хүнтэй суусан байх болов уу, хүүхэдтэй болсон байх болов уу, эсвэл ганцаараа ажиллаад явж явах болов уу, яах болов уу? Сууцсан байгаа хөө. Японд явах нь бол явна угаасаа, би явна гэж бодсон байсан учраас. Монголд бол угаасаа яг хүн амьтантай үерхсэн ч яг амьтантай үерхэхгүй л та. Үерхсэн ч бол гэр бүл бол болохгүй байсан байх. Тэгээ угаасаа ямар ч 18 онд ирдгээрээ бол наашаа ирнэ. Энэ дээр л одоо хүн амьтантай учирсан л ах та. Тэгээ хүүхд хүүхдийн талаар бол тэгээд бас болох байсан байх уу. Гэхдээ бол би тэгж эрт бол болохгүй угаасаа. Тэр бол мэдчихсэн. Та яах вэ? Би юу? Та яах вэ? Оюутан. Энийг бодохоор энийг тэгэх юм уу гэж. Нэг гачаахтаа суучихвал тухайн үед тий. Тэгээ үлсээр үгүй сууцсан шүү дээ. Миний араас гэхдээ яг оюутан байхад яг үнэндээ аймар олон залуучууд гүйдэг байсан. Үнэн. Тий. Чатны хэрүүлэг гэж ядаргаа зэх. Над руу тэгээд аягүй олон залуучууд бас аягүй олон олонний танил хүмүүс. Бөхчүүд. Бөхчүүд. Миний харин нэг бөхчүүд нэрээ бичдэг байж билээ. Йоо. Бичдэг байсан. Чи нэг тийм сайхан бөх гаргах бүх харагддаг юм байна. Би нэг арай нэг би хааны хувьд нэг Йоо. бөх гаргах. Чамайг бол ерөөсөө ч харахгүй. Туяхаа нарийнхээ байсан шүү дээ. Харахгүй. Намайг ч тэгээд хүүхдийг гаргана ч гэж бодож. Тэгээ яах нь байх нь? Л та. Гарууд уулзах бичсэн байх нь шүү дээ. Улсын цолмол авцсан, аймгийн арслан марслан зөндөө л байна. Одоо хэлвэл хэлнэ шүү. Хүнтэй бас суух нь бас жоохон нэлээ орой байж байсан магадгүй гэж бодоод байна. Тэгвэл эмэгтэй хүний чамд хамгийн гоё таалагддаг зан чанар юм вэ? Эелдэг зан нь юм уу? Эсвэл одоо ямар шударга? Айлгүй биш. Айлгүй биш ээ. <gasps> Яана би айлгүй штэ. Үгүй, чи айлгүй биш. Би тийм хэт бүр нэг найл найл гэсэн. Тийм нэг жоохон тийм айлгүй нэг худлаа инээс охидод жоохон юу. <laughs> Нийлждэг. Тэгээ гоё ярилцчихдаг. Аа, мэдээж нэг гэхдээ надад хамгийн яг юу яа эмэгтэй хүнтэй ярихад хэр гоё яриа нийлж одоо мааз ойлгож ийн гэдэг аймар чухал юм шиг үлээ. Одоо тэгэл балаа балаа юм яриад их маазарна ш. Тэгэл хэр миний маазтай их одоо адилхан юм дээр инээж ийн ч гэх юм уу. Адилхан юм дээр энэ адилхан тийм мааз хийж ийн хүн амьтан тэг шоглож явуулж. Ер нь бол тийм би тийм гоё гэгээлэг хошин мэдрэмж. Хошин мэдрэмж, тийм хошин мэдрэмжтэй. Аа, тэгээд мэдээж гоё сайхан байхаар л харж байгаа шүү дээ. Иш шинэ нэг амьтан надгүй байхгүй бол би байхгүй бол яанда гэж боддог тийм үе байсан ч. Орой болгон орондоо ороод боддог шүү дээ, хоёрыг харлаа ш. Энэ мө хоёр амьтан одоо би байхгүй бол яанда яа. Ийж ийн одоо яанда яан яан. Тэр хүний ямар зан чанар таалагддаг вэ? Надад ер нь хов ярьдаггүй л эрэгтэй хүн таалагддаг. Худлаа ингээл хов ярих гал ирэхээр эрэгтэй хүн жоохон онцгүй санагдаад байна. Хов ярина гэдэгт нь яг юу орох юм? Үгүй, хавь ойрын юм хам чимээл хүн муулаад байвал бас онцгүй шүү дээ. Би бол тэгж л боддог. Ер нь жоохон бууртай. Эмэгтэй хүн болгон боддог байх. Яг ингээ жоохон бууртай. Ер нь аливаа асуудалд аягүй тийм тайвнаар ханддаг. Зан чанарын хувьд бол надад тийм тайван. Гэхдээ бас нэг тийм сэтгэл хөдлөл аймар бол ихтэй. Би тийм тайван биш шүү дээ. Тийм, ер нь бол миний эсрэг байсан л та. Уян эрэгтэй хүн бол таалагддаг шүү. Яг үнэнгээсээ. Чи бол яг тэр тал дээр бол надад бол цензуур нийцдэг шүү. Эрэгтэй хүний энхрий чинь чи яваад байгаа байхгүй юу? Зүгээр нэг юм бичлэг үзснээ огшиж уйлж муйлах ч юм уу. Морь зорины бараандаа орж байгаа морж байгаа юм бичлэг үзэнгүүтлээ огшдог ч юм уу. Яг ийм юм чамаас гоё санагддаг үнэнгээсээ. Угаасаа эмэгтэй хүн чинь эрэгтэй хүнээс харах тэр юм чамаас аягүй олон л байдаг. Яг эрэгтэй хүн ер нь бол тэгээд л амьдралаа аваа явуучих чадвартай эхнэрээ ямар үед нь тэгээд бас нэг ааш авирыг бас зохицуулах уу, мэдээж бас базуулаад байгаа юм биш штэ тэр чинь. Тэгээд бас нэгнийгээ харилцан хүндэлдэг бас нэг жоохон боловсралтай л эрэгтэй хүн надад таалагддаг даа юм. Тэр хартай вэ? まもなく Хартай. 左ルート Хартай юу? 方面です。 Учиртай, учиртай учирлж хардна. Хол байхад аймар харддаг байсан. Хардчихсан юм. Тийм үү? Чи надад яагаад ерөөсөө хардж байгаа юм шиг санагддаг байсан юм? Яг ш. Хоёулаа чатаар өрсөн тэрэлддэг байсан. Чи тийм үү? Би одоо санадаггүй маа. Юу гэж ярьдаг байсан? Яг хардах гэдэг чинь бас учиртай байгаа. Тийм шүү дээ. Учиртай хардсан шүү дээ. Чиний Харамлж хардсан. Ор үндэслэлгүй байгаа чинь. Би тэгэхдээ ер нь хоолоо байхдаа л угаасаа мэдээ тэр чинь хоолоо байгаа хайртай охиноо мэдээ тэр чинь одоо тийм үстэй. Мэдээж ингэ хажууд нь ингэж хүрэлцэх мэдрэмж халамжлах чинь нэг өөр. Хэдэн жил ингээ утасны цаанаас харьцаад утасны цаанаас ингээл сүүлдээ ингээл бараг халамжладаг, хайрладаг гэдэг үг болгоно нь ингээл баян л хэлдэг үг болоод хувирчдаг. Энэ үнэ чинь хэцүү ядарсан байгаа үед нь тэ ингээл хүргээд өгчих ч юм уу тэврээд ингээд сайхан энхрийлээд эрхлүүлчих тийм мэдрэмж чинь ингээ хүрэлцэх мэдрэмж байхгүй болохоор чи хэцүү шүү дээ. Би бол тэгэхдээ харгүй. Миний хамгийн таалагддаггүй зан чанарыг хэл дээ. Хааяа жоохон хувраад идэг ааш. Яг эмэгтэйний зан л хэл та. Тэгээ би яг тийм хаккер юм дуртай болохоор тодорхой юм дуртай болохоор нэг энгийн энгийн гэ тэгэл юм ярьж за тэгвэл больчих болж гэжсэн аа. Тэгээ сонин болчдөг. Тэгсэн ахил дахиж тех байсан ингэх байсан гэдэг зам жоохон дургүй. Яг өөр өөр шүү дээ. Байх юм уу? Асуунгуут цанийх орж ирж чи өөрөө санал нийлдэг те. Би санал нийлдэг те. Аа? Чи санал нийлдэг гэсэн цаний миний хэлсэн. Үгүй. Тэр чи за надаас нэгийг хэл. Аа, тэргүй ааштай. Наа чи бол удам юм шиг байгаа юм арай. Зас байх гад. Яах гээд болдгоо. Удам үгүй ийм юм байдаг юм аа. Бүр судлагдсан штэ. Зан чанар өвлөгддөггүй. Удамшдаггүй. Яг нөгөө орчинд нь ингээ өс тойрнож байгаа болохоор хүн далд ухамсартаа тэрийг чинь суулгачихсан байдаг учраас яг адилхан гэдэг байхгүй юу? Тэгээ би бас өөрийгөө мэддэг юм аа бас түргэн хууртай гэдэг. Гармаагийн сул талыг чи арай ийм байна тийм байна. Одоо ингээд чи яагаад уурлаад байгаа юм бэ? Ингээд зүгээр штэ хайраа ингээд наа чинь тийм бохгүй. Тэгэл ингээд болчих штэ хайраа. Яагаад ингэж идэм бэ? Шизока гэж. Тэгэл тэрний хүчинд Гармаа бас яг юм болгонд аймар стресстэй бол байцсан. Нэрээ миний тэр тал дээр бол зөв тал руугаа ууссан шүү. Яа энэ ингээд уул нь Хүнжийн сан харагдаж байна. Йой за бид гурав ингээ яван явсаар ийм гоё газар ирлээ. Бороо ороод нэлээн чийгтэй байна. Аа, nice. Болчмруудын чимээ бүр ингээл чү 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 л гэдэг та. Юу урагшаа харлаа тут юу юм бэ нарс. Hi. Тэнд миний охин унтаж байна. Ийм гоё модтой. За хай. Фүжи уул маань энд харагдаж байна. Хөөхөн би энд харагдаж байна. Нөхрийнхээ шинэ гуталтай. Аминаги амаач. За та хоёр хараад ирнэ шаа. Тэстэ аймар гоё харагдаж байна хараа. Миний охин. Тэстэ нүдэ нуухтлаа чихээ хай гэж. Хай. Үгүй. Ээж аа би. Али хай нэж Хайртай шүү. Амингагийн хөвөр байж үү. Үл ээж нь хүлэнэ. Пуча пуча пуча. Ээж нь хүлэнэ. Йоо. Амингаг аймаа хажуугч. Аймаа Аймаа хажуу. Яг юмсаг явж. Гурлаа энэ гарахаас өмнө энд хөөрхөн зураг дараалал. Фүжи дээр цаана гэж. Одоо би биччихээ дээр заа. Надад Фүжи. Фүжигээ хаагаад байна та хоёр. Үгүй би хаана. Хүү чи сэрээч арга шал найруулж сэрээд. Ээж хажуу. Аа баян. Ээж 0 явчлаа шүү дээ. Ээж жиш шиг. Аа кис. Нуац. Тох. Ирү. Уруу. Баялаа. Баялаа. За одоо 450 м яваад хүрхрээн дээр очлоо. Нэр нарны юу түрхчихээр нүд хорсдоггүй. Спрей юу? Спрей. Чи нүд рүүгээ оруулсан. Үгүй харин нүдэн ингээл анжаагаал. Миний гол зүгээр л юм. Тийм үү. Миний хэтэрхий том болохоор ордог юм болов уу? Харин тэгсэн байл хүү дээ. Үтэр ард хардаа. Ёо ямар гоё. Өнөөдрийн цаг агаар бол яг л халуун биш. Жоохон донтолсон чи ёо ёо энэ. Би эндээс cool гэсэн одоо подволктой. Вау. Амина ваа ус хараа. Вау. Ямар гоё цэвэрхэн юм бэ ёо. Ямар гоё юм бэ? Ой дуушааж. Буцаа ухрах юм уу? Тэр ширайта хуцаа хүрхээг үзээ. Тэгээ би турчиж нээрэн Аймар туранхай арай чи бүр юу вэ? Ясарс. Тийм. Галбир малбир чинь бүр лааж штэ анда. Би бүр ухаан алдаж унмаар л байна уулна. Ингэж сүртэй чанга магтахаар чинь. Тэг нээрээ чи гоё арай. Чам одоо хүн болгон story комментээр бичээд байгаа сте яаж ингэж тураад байна. Оройгоо нуучихжээ. Өнөөдөр аргагүй. Бороотой байсан болохоор. Гарч байгаа юм уу? Гарч ийн хайраа. Ёстой гоё гарч ийн. Та хоёр зогсож. Оо, уушаач миний ээж рүү гарчих юм. За миний охин нааш хараарай. Аа. инээгээрээ амичан каваи аминго. Ийшээгээ бүр лааж байна. Йоо. За хурдан тийш очи. Хүүхдийн Йоо, тэрэгтэй. эндээс бүр ямар гоё юм. Хүүхдийн тэрэгтэй буухгүй юм шүү. Дээрээс. Үу, энэ бүр ямар гоё харагддаг юм бэ энэ өнцөг бол. Гоё юм аа. 둔두루룬 둔 둔두루룬 둔둔 괜찮아 둔두루룬 둔. Тэгэж наашаа авч. Бүжиглэр хоёроо. Энэ бод чимийн реклам бол аймар явж илөө. Харин тийм. Бод чим манайхтай холбогдоорой. Хөлөө гэхдээ ингэхгүй байна арай. За. Хараа хараа. Яа. Гараа. Авар гараа дээр. Миний хон тийш хараарай энэ рүүгээ. Гоё царайгаа гаргач. 縦でお願いします。はい。За ингээд бид хоёр хамгийн ойрхон цэг рүү одоо буух гэж байна. Явж явж ярин ярин гарс газраа ирлээ. Ямар байна хараа? Гоё юм. Nice байна уу? Үнэхээр бүр nice байна нээрэнгээсээ. Ширайто гэдэг хүрхрээ нь бол ингээ 20 метрийн ингээ өндөр хавцлаас ингээ янз бүрийн олон ийм хадан хавцлаас ингээд доошоо унадаг. Тэгээд 150 метр урт үргэлжилдэг хүрхрээ байдаг юм байна. Тэгээд 150 метр ээ? Тийм ингээ нийт. Тэгээд ингээ доошоо ахиад өөр хүрхрээ байгаа. Тэгээд энэ газар маань ингээд Японд ингээ байдаг маш цөөхөн хүрхрээний тоонд ордог юм байна. Тэгээд 1936 онд анх одоо ингээд энэ хүрхрээг олоод Японы одоо дурсгал байгалийн тийм газар гэдгээ бүрдээд тэрнээс хойшоо одоо ингээд явж байгаа юм байна. Тэгээ бас энэ хөрс нь арай өөр өөр юм шиг байна. Хөрс нь үү? Тийм. Одоо ус сайн шингээдэг давхарга одоо арай тэрнээс бага давхарга гэж байдаг юм шиг байна. Энэ хэсэгтээ хамгийн сайн. Тэгээд доошогоо болохоор арай өөр гэнэ. Ширайто хүрхрээний. Шорооноос амслаа. Бас гоё байна. Унаваа аажуухан аажуухан. Дараач. За. Энийг бай дээрээ гаргаарай. За тавилаа шаа. Баярлаа. Воу. Хамгийн ойрхоноос ингэж харагдаж байна. Одоо усны хувьд бол ийм цэнгэл. За ийм гоё сүр болсон газар байдаг юм байна. Арай. За бид гурав дараагийнхаа гоё хөөрхөн тосгон нэг фармтай газар ирсэн. Энд аягүй хөөрхөн хөөрхөн амьтад байдаг юм байлээ. Тэгээ гоё савлуур мавлуур ер нь их алдартай гоё газрууд ер нь бол зөндөө байдаг юм байна лээ. Аав нь бол багадаа их морьтой ойр өссөн байна. Аа пони ямар том юм бэ чи одоо? Тэгэхээр хоол идэх гэж. Өө хадлаа чамайг. Sorry, надад даанч хоол алга даа. Өө тэр иви иви идээд шít. Сурцсан. Ямар гоё бүлээн амьсгал вэ? Юу идэх юм бол? Ваа. Биш маа чүүчүү хийх штэ. Чүүчүү миний охин. Дотроо тэжилтэй байна. За ийм хөөрхөн хоол байна. Нөө яра obvious шүү дээ. Хэв үнэрс чинь. За өглөө. Өөдөр хараа. За миний эхлээд өг. Цаатлын. Хүрэн алаг юм байна. Энэ зээр дад энэ ямар туранхай юм. Энэ арай туранхай байна чааваас. бүр идэх гээд байгаа юм уу? Мэ. Йоо. Хөөй хөөй хөөй. Чи ч одоо яах гээд байна? Ямар амар том ангад юм бэ? Тэр гараа ингээд л өг гэж юм. А? Ингээд л өг, дэлгээд өг. Йоо, сороод аваа явчлаа. За доо. Сайн уу? Яа, ямар эвгүй бэ нэрээ. Яа. Миний тайм та. Миний хүн туулаа өгөөрэй. Юу туулаандаа лув өгөөрэй. За ингээд луван ингээд 6 хуваачихдаг юм байна. Тэгээд. За за. Энэ 100 yen гинэ. Монголоор бол одоо 2500 төгрөг гэж байна. Цаана байж таа. Оо энэ хараа задгай байдаг юм биш тариа. Энэ гард ирсэн шүү дээ. Өө тийм шүү. Йоо. Йоо. Өө надад шатанд орсон нэг байна. Шатанд орсон шүү дээ. Чи өөр цатгалан байгаа юм биш үү? Амин хараа. Мама. Өө энэ хараа энэ идэхгүй шүү дээ. Цад цадчихээ бүр. Өө тэгээ үнэрлчээд идэхгүй. Энэ хар муурыг. Өө тэр доор хараа. Ваа, каваи нэ. Усаги миний охин. Амин усаги яадаг гэлээ? Туулаа яадаг гэлээ? Өө тэг жихэн ингэдэг те. Яг наашир наашир гэж. Нэш нэш ойдэ ойдэ гэж миний охин. Сууч газар сууч. Гажа гажа гэж. За энэ туулайг хар даа энэ туулайг. Каваи нараа. Айхгүй шүү. гэж миний охин. Өө өө. Оо миний охины цутаачлал бариад авчих миний охин. Бариад ав. Өө зугтаачлаа шүү. Бариад ав. Усаги. Бариад авчих миний охин. За галга. Оо айхгүй тий охин. Галга галга мэ. Энийг өгч. Бариад аваарай. Маманда энийг. Мэ гэ. Маманда мэ. Аманд нь мэ гэ өгөөрэй миний охин. Дожоо гэж. Дожоо гэж. Өө тий дожоо. Хөөрхөн юм бэ? Дожоо гэж. Гараар өргөд байна. Мама. Өө дожоо. Аа. Өө тий нээрээ. 怖くない？Аа аа нээрээ. А а а гэж. Аа аа гэж. 食べて гэ. Та нар манай монгол морь шиг ингээ эсрэхээр яадаг юм? Миний охин байж хөө хөө мамаараа хамаагүй орчих болохгүй миний охин. Йоо! Ямар амар цороо жамдаг амарсан вэ? За. Оо! Яа яа. Нуруу нуруу. X Max S M юм уу? Хой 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 хой. Найзаа. Йоо ямар амар хүчтэй авт юм бэ чи одоо. Кри. При ийм том адуу байдаг юм байна те. Үгүй байгаль ах л та. Энэ нэг томдоо орохгүй ш тарай. Кри. Миний охин хүрээд үзчих. Чүүчүүдээ хүрээд үзчих. Иви иви ч аав охин. Энэ амар сонин хараа. Сэрвэн юм тэгснэ. Харин яг ийм морь байдаг юм сонин. Энэ харин би анх удаа л харж байна. Угаасаа хараа ийм төрлийн морь юм байна. Миний охин морилоо 2022 он төрсэн. Энэ чи одоо хараа 23 настай адуу шүү дээ. Надтай ч хэцүү юм биш дээ. 2002 он төрсэн юм шүү дээ. Аваа. Ваа, иви иви ч. Иви иви. Амин ээжийг хар даа. Амин ээжийг хараа. Амин ээжийг хар даа. Ээжийг хар. Оо ямар хөөрхөн юм бэ. Ингээд зүгээр л энэ үхрийн энэ аж ахуй энэ юмыг ингээд сурталчлаад мөнгө болгоцсон байгаа байхгүй те. Тэгэхээр японочууд яаж юмыг ингэж гоё хийж мөнгө хүмүүсээс авах уу? Яаж энийг бас Тэгэл энд ингээд хүндээ ээлтэй, өөрсдөндөө ээлтэй байх уу? Тэ гэдгийг аймар сайн мэддэг. Нөгөө юу амар урт те. Нээ. Ой, хил нь ямар урт юм бэ? Өө айдсан уу? Божо божо юу? За яв цай тэгвэл. Энд ингээд Хос мосороо зүр болзол лаахан шүү дээ. Ямар их гоё юм те. Хоёлаа хэвтэж үзэхээр энэ гоё том дээр аав нь газ үзээдхий. Ингээ ор мор бэлдээд өгсөн. Ой. За аав нь энд ингээд жоохон амарч унтмаар юм гинэ. Аа. Энэ унтах байгаа юм одоо. Гоё юм бэ. Гаргаатай зүг хэвтье гэсэн чинь наач ганц хүн юм. Томон дээр байна л да. Вау! Амина. Аав нь бараг жаргаад байгаа юм шиг. Гоё. Өшөөсөө тогломоор байна. Шүү. Чи нэ хоёр түлхүүлэгч шаар. Үсээ хаялаач. Чи нэ түлхүүлэгч. Шүү. За. Савлуулсан гоё байна уу? Яа, лаажтай үсэн чи. Ээж өхөө. Аа ээж нь түлхэж өгөөд. Хай. Яа, үс мэс чи юу яан да? Яа, гал гал. Энэ газар минийх, тэр газар бас минийх, энэ тэмээ таатах бүгдээрээ минийх. Хүжи харагдахгүй байна л. Хүжи харагдахгүй байна л та. Энд байгаа байхгүй. Тэгээ ингээд шулан болох нэ. Миний ярьч эрэгтэй шулам шүү дээ. Гоё яригч. Пүжи уулгүй байсан ч гоё харагдаж байна угаасаа. Маань илүү сайн байна уу? За найзаа. А цэн цэрэм минь нааш. Хоёулаа хайр сэтгэлээ бататгаж ийшээ гарцгаая. За. Нэг нь Ромео нөгөөх нь дотор. Монгол руу минь бороо оруулаад өгөөч дээ. Най най. Ба. Най най. Уа. Над утлаа уран алтраа. Hi. Гоё. Нутгийн омега авд энэ аймар гоё. Өнөөдөр шинэ аймар том байцаа. 150 гинэ гэсэн нэ. Аймар том юм байна те. Тийм. Яг энэ гоё шинэ ургацын хувь. Японд бол одоо ер нь байцаа иддэг хүн бараг баячуудын танд орчиход байгаа шүү дээ. Аймар үнэтэй болсон. Нам чи явсан байна. Момоо авлаа. Энэ гоё фермийнх нь үхрийн сүүний йогурт сүү авлаа. Аймар fresh юм зард юм байна. Аймар гоё. Энэ яг юу идэж байгаа юм бэ? Борц юм те. Борцог юм байна. Гага. Гоё газар шүү гоё. Энд байдаг хүмүүстээ бас хэлэхэд дараа нь ахиж гоё нартай өдөр гоё олноороо бөөндөө гоё ирмээр юм байна. Ойр ойрхон гоё буудлууд бас байдаг юм байна. Тэр мэнд хончоод гоё. Явбал гоё юм байна шүү. Аа гоё шиврээ бороо ороод. Ингээд влог энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Бид гурав үнэхээр гоё явлаа. Одоо яг бороо ороод замдаа таарах юм байна. Хөөе. Үгүй наагаад байгаа юм чи. Манайх яг нойр нөрөөд унтах цаг нь өнгөрцөн чинь бүр. За ингээд явлаа. Bye.